болгоноор баярлалаа. Хэвэлдлээ энэ цаг мөчид уулзуулахаар студид ирсэн зочноо үзэгч та бүхэнтэй танилцуулъя. Бидний урилгаар өнөөдөр за хүүхэд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Батуурж манай студид хүрэлцэн ирсэн байна. За мөн дээрэс нь иргэний боловсрол төвийн захирал Наран Гэрэлнар энэ цаг мөчид хэвэлдлээ зэ студид ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр бид Монголын залуучуудын хөгжил ер нь ямар байгаа, хөгжүүлэхийн тулд юу хэвстэй, залуучуудын хөгжил нь ямар байж яг оновчтой гэж тодорхойлогдож байгаа мб гэсэн сэдвээр бас ярих болно. Тэгэхээр одоо ер нь залуучуудыг хөгжүүлэх чиглэлээр барьж байгаа, төрийн зүгээс барьж байгаа бодлого гэвэл ямар бодлого байна вэ гэдгээс ярилцлага эхлэх оруулаа. За. За, нийтлэг үзэгчдээ өнөөдөр мэндийг хүргэе. За, 1990 оноос хойш яг залуучуудын асуудал эрхэлсэн төрийн захиргааны нэгж байгаагүй. Аа, за, ингээд улсын хурлын 2016 оны 12 дугаар тогтоолоор хуучнаар хүүхдийн төлөө үндэсний газар хэмээх одоо засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийн бүтэц чиг үүргийг өөрчлөөд гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар болгон өөрчилсөн байгаа. Энэ бүрэндээ Монгол улс түүхэндээ анхудаа залуучуудын асуудал эрхэлсэн, гэр бүлийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны нэгжтэй болсон гэсэн үг. Ингээд манай гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар маань зөвхөн хүүхдийн асуудлаар ажилладаг байсан бол одоо ингээд залуучуудын асуудал, гэр бүлийн асуудал хариуцж ажиллаж байна. Энэ юу гэхээр ихэс дөнгөж төрсөн хүүхэдээс сахуулаад энэ хорогоос одоо буцах хүртэлх бүх насны хүмүүсийн одоо хөгжил, оролцоо, халамж, одоо хамгаалалт олон бүхий л асуудлыг манай одоо агентлаг хариуцж ажилладаг гэсэн. За, сүүлийн үед төр засгийн зүгээс хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа бодлогох юм бол нэгдсэн үндэсний байгууллага, за, Швейцарийн хөгжлийн агентлаг, Люксембургийн ван тусын засгийн газар, Монгол улсын засгийн газар хамтраад 2013-аас 17 онуудад залуучуудын хөгжлийн төв гэж шин төвийг хамтран ажиллуулж байгаа. Нийт 11 аймаг, 3 дүүрэгт нийт 16 юм залуучууд хөгжлийн төв ажиллаж байна. За, өнгөрсөн 7 оны засгийн газрын хуралдаанаар залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн үзэл баримтлыг батлуулсан байгаа. Одоо ингээд залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг засгийн газарт өргөн барих ажил маань бас явагдаж байгаа. Төрөөс баримтлах бодлогын хүрээнд бол. Иргэний боловсрол төв гэдэг нь тийм төрийн бас байгууллага байна. Төрийн байгууллагатай ямархуу байдлаар уялдаж ажиллаж байна вэ? За, манай байгууллага бол саяны Батуржи хэлдэг тэр нэгц үндэсний байгууллагын хүн амын сангийн хэрэгжүүлж байгаа залуучуудын хөгжлийн хөтөлбөрийн хэрэгжүүлэгч байгууллага байна. Өөрөөр хэлбэл нэг талаас нүгвийн байгууллага, нөгөө талаас засгийн газар, нөгөө талаас нь одоо иргэний нийгмийн байгууллага хамтарч хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийн гол онцлог юу юм бэ гэхээр бид нар залуучуудыгаа чадварчлах. Өөрөөр хэлбэл тэр оролцдог, төрийн бодлого нөлөөлдөг, өөрснийхөө өмнө тулгамдж байгаа асуудлыг өөрснөө авч шийдвэрлэх, тэрэнд нь төрдөөч тусалдаг, өөрсдөө ч хөгждөг тийм механизм, тийм одоо схемээр залуучуудаа хөгжүүлж байгаа. Тэгэхээр өмнө бол янз бүрийн хөтөлбөр төслүүд гардаг байсан л да. Залуучуудын хөгжүүлэх хөтөлбөр, залуухан хөтөлбөр гэх мэтлэнгэр. Тэгээд тэд нар бол голцоо дандаа дээрээсээ ингээд зохиосон. Тэгээд одоо ингэнэ тэгнэ гэдээ ингээд нэг удирдамж чиглэл өгсөн. Тийм хөтөлбөрүүд байсан бол энэ одоо бидний явуулж байгаа энэ үйл ажиллагааны гол одоо чанарын ялгаа нь юу гэхээр бид нар залуучуудыг өөрснийх нь сонсож тэднээс өөрснөөс нь одоо тэр болохгүй байгаа юм яаж засаад залруулах вэ? Яаж тэднийг үнэхээр хөгжүүлэх вэ? Хөгжүүлнэ гэдэгт бид нэр юу ойлгоод байна гэхээр зүгээр нэг дагаад явдаг биш тийм ээ. Эсвэл одоо нэг удирдуулад хүмүүсийн одоо хэлсэн юмыг зүгээр ингээд гүйцэтгээд явдаг тийм биш. Яг өөрийнхөө хүсэл зоригоороо одоо юмнд идэвхтэйгээр оролцох тийм нөлөөллийн ажил явуулж чаддаг. Би дааж амьдрах нэг юмсан тавал би дааж амьдрах гэдэг маань бол тулгамдж байгаа асуудлуудгаа шийдвэрлэхдээ зоригтойгоор одоо үндэслэлтэй судалгаатайгаар тэрэн дээр оролцдог төрийн байгууллагадаа нөлөөлдөг ийм одоо схемийг бий болгох зорилготой гол нь тэгжээж жинхэнэ үрдэнд суйдарсан бодит оролцоо бий болно. Тэгэхээр өнөөдөр энэ залуучуудын газар байгууллагадаа төрийн тогтолцоон дотор яг залуучуудад чиглэгдсэн ийм нэгж бий болсон нь бол энэ ерөнхий энэ одоо зорилгонд бол маш их тос төхөн болж байгаа. За, тэгээд нүбин гишүүн улсын хувьд бол Монгол улс бол одоо тогтвортой хөгжлийн 17 зорилтуудад нэгтээ тэргийг хэрэгжүүлэхийн тулд засгийн газар болон бусад юмнууд нь ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр
гадуур байгаа. Одоо төрийн оо системээс гадуур байгаа залуучууд, хотын хөдөөний залуучууд маань энд оролцох тэр зам, тэр харгуй, тэр болцоог нь нээж өгөөд хэрхэн яаж оролцох гэдэг аргачлалын зааж өгт манай иргэний уулзлын төвлөлд тэнд одоо үйлчилгээ үзүүлж байгаа гэж хэлэх юм уу та. Тэгээ манай байгууллагын энэ хэрэгжүүлж байгаа төсөл дотор бол залуучуудын удирдсан, залуучуудын санаачлагаар бий болсон 30 гаруй төрийн бүс байгууллагууд Монголын залуучуудын эвсэл гэдэг тийм байгууллага байгуулад ажиллаж байгаа. Тэд нар бол одоо 2 жилийн хугацаанд бол нэлээд ингэж бойжоод чадваржаад одоо бол бие даад үйл ажиллагаа явуулах тийм төвшөнд хүрсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ улс орны хөгжүүлэхэд хүн болгон санаа зовж байгаа тийм ээ. Ялангуяа залуу хүмүүс оролцмоор байдаг, хаана яаж оролцохоо бас сайн мэдэхгүй байдаг гэсэн бол одоо ингээд төрийн байгууллага, иргэний нийгмийн байгууллага, за тэгээд дээрээс нь хувийн хөвчлөлийг нийлээд ягдгүй залуучуудын асуудал бол хүн болгонтэй хамаатай асуудал. Тэр байтугай одоо залуу үеивэл одоо Монгол улсын ирээдү гэж ярих дуртай шүү дээ. Гэхдээ тэрвэл зөвхөн яриад лооцогноод дуусах биш. Тэр залуучууд байгаа, малчин залуучууд байна уу, цэргийн албаа хаагч байна уу, оюутан байна уу, бүгдээрээ энд ингээд оролцдог тэр чадварыг нэмэгдүүлэх чиглэлийн ийм тийм агуулгатай ажлуудыг бид нар нэлийн дорвитой хийж байгаа. Залуусын өмнө тулгамдж байгаа асуудлуудын өөрсдөөр нь тодорхойлуулна гэж байна тийм. Одоо юу гэдэг нь тухайлбал одоо төрийн байгууллагын зүгээс за залуус одоо юу гэдэг нэг энэ чиглэл ийм бодлого хэрэгтэй байна. Өөрсдөө тодорхойлол явуудаг гэсэн бол одоо тэдний дуу хоолойг сонсъё гэж байна. Энэ төсөлт ер нь залуучууд ямар хөө байдлаар яаж оролцох вэ өөрсдөө? За өнгөрсөн хугацаанд яг залуучуудад тулгамдж байгаа асуудлаар бид манай байгууллагын зүгээс бас тодорхой хэмжээний тандал судалгаа хийсэн. За нэн тэргүүнд тулгамдж байгаа асуудал бол залуучуудын хөдөлмөр эрхлэлтэй асуудал. Эхдээд сургуулаас сургууль төгсөөд доктортой ажлын байранд одоо ортлоо. Нэг залуу хүн дунджаар 2.6 жилийн одоо ажлын байр өнгөрүүлж байгаа. За хоёр дахь асуудал эрүүл мэндийн асуудал. Залуучуудын дунд бэлгийн замын халдвар төвчлөл, за бусад өвчлөлүүдийн өндөр тоо статистикуд байна. 2015 оны байдлаар эрүүл мэндийн нэгдэл дээр очиод одоо шинжилгээ өгсөн залуучуудын 43.4% нь 15-аас 24 хүртэлх насны залуучууд байна. Тэгээ энтэй уялдуулаад манай эрүүл мэнд манай гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар маань эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газар, нийгмийн эрүүл мэндийн үйлчилгээ, дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэдэг бусад одоо төрийн бас байгууллагуудтай хамтраад өнгөрсөн одоо 2-7 оны хугацаанд эрүүл ирээдүйн төлөө хамтдаа хэмжих аяныг зохион байгуулсан. Энэ аяныг ихтэй сургууль, дотор байр, мэрэгжил сургуульт үйлдвэрлэлийн төв, ерөнхий боловсруулалтын сургуулийн ахлахан гээд 21 аймагаар Улаанбаатар хотын хэмжээ зохион байгуулсан. Нийт 26,000 орчим оюутан залуучууд хамрагдсан байна. Тэгэд эрүүл мэндийн үзлэг үйлчилгээг хаана авдаг өв, за ямар хөнгөлөлт урамшуулалттай байдгүй, ямар төрлийн үйлчилгээ хөндлөлбөргүй байдаг талаар оюутан залуучуудаа мэдээлэл өгсөн. За мөн 2016 оны 1 сарын 1-ээс эрүүл мэндийн даатгалын тухай шинэ хууль хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулиараа бол өмнө нь ихтэй сургуулийн оюутны эрүүл мэндийн даатгалыг төрөөс хариуцдаг байсан. Тэгэхээр 16 оны 1 сарын 1-ээс эхлээд 19 нас хүртэлх оюутан залуучуудыг төрөөс хариуцаад 19 наснаас дээш бол тухайн оюутан өөрөө хариуцах ёстой. Ийм хуулийн зөвцүүлэлт нэгдсэн ба энэ хуулийг сурталчлах за мөн оюутан залуучуудаа эрүүл мэндийн даатгалд идэвхтэй хамруулах тал дээр бид нар анхаарч ажилласан. Тэгээд энэ 14 өдрийн хугацаанд нэг 400 гаруй оюутан эрүүл мэндийн даатгалд хамрагдсан. Ер нь магадгүй даатгалд хамрагдсан оюутнуудын тоо цөөхөн байж болох ч цаашдаа энэ эрүүл мэндийн даатгалд хамрагдсанаар ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг оюутан залуучуудаа бид бүхэн бас сайн танилцуулж чадсан юм зүйл байна. За 3 дахь оюутан залуучуудад тулгамдж байгаа зүйл гэх юм бол боловсруулалтын тогтолцоо, боловсруулалтын чанарын асуудал. Ихтэй сургууль оо төгсөөд ажлын байранд очих гэж залуучуудаар та бас анзаарсан бах хэдхэн өмнгийн өмнө цахим ертөнцөөр явуулсан ажил олгогчд ямар учраас залуучуудыг ажилд авдаггүй талаар нэг судалгааны тайлан явуулжсэн тийм. Хамгийн нэгдүгürt хэлний чадвар, хоёрдугаарт багаар ажиллах ур чадвар, гуравдугаарт нөгөө хувийн ихтэл даах, ачаал даах гэж хувийн ур чадварууд бас залуучуудад тулгамдсан юм зүйл байна. Эдгээрийг шийдвэрлэхийн тулд одоо манай хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой баяр санаачлаад
За манай хөдөлмөр нийгмийн хамгааллын ам гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар маань бусад иргэний нийгмийн байгууллагуудтай хамтран залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн цэцэл дээр ажиллаж байна. За улс орнуудын хувьд одоо юм хуультай улс орнууд бас цөөхөн байна. За Молдав, Казахстан, за ер нь цөөхөн л улс орнууд дэлхийн улс орнуудаас гарын 13-нд багтахаар цөөхөн улс ор яг юм хуультай байна. А тухайн хуулиуд бол зөвхөн одоо бид нар инженеэр ярих юм бол нөгөө тунхагийн шинж чанартай гэж ярьдаг тийм ийм хуулиуд байна. За манай залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг бол зарим нэгэн хүмүүс бас инженеэр болоход бол энэ халамжийн тухай хууль, халамжийн хууль бол биш, хөгжлийн хууль. Хөгжлийн хууль залуучуудаа хэрхэн ирэх оронч үзэлтэй, хэрхэн эрдэм ногдоо хувийн ур чадвартай юм залуу хүн болгох төлөвшүүлэх ёстой юм. За залуучууд иргэний нийгмийн байгууллага, за оролцооны байгууллагатай ажилласнараа үнэлэмж нь хэрхэн өсөх юм. За одоогийн оюутан залуучууд одоо цагаар хөдөлмөр эрхлэхэд ямар нэгэн зохицуулсан дүрм журам байхгүй те. Энийг бас одоо ийм тогтолцоог бий болгох бас зохицуултыг цагийн одоо ажлын тогтолцоог бий болохын зохицуултыг оруулж байгаа. За мөн иргэний нийгмийн байгууллагуудаа төрийн зүгээс яаж дэмжиж ажиллахын хэрхэн хамтарч ажиллахын гэх мэтчлийн хуулийн төсөл дээр янз бүрийн одоо зохицуултууд бас ихэр орж байгаа. А энэ хуулийн төслийн одоо саналуудыг бас иргэний нийгмийн байгууллагуудаараа бас хилцүүлж байна. Өнгөрсөн хугацаанд бид нар бас 21 аймаг 9 дүүрэгт бас яг хуулийн төслийг одоо харьяа газруудаараа дамжуулаад тухайн орон нутгийн залуучуудад даа ялангуяа манай Дархан уул аймгийн залуучууд, Хөвсгөл аймгийн залуучууд, Дорнод аймгийн залуучууд маш их төвтэй оролцож хуулийн хилцүүлгийг өргнүүлсэн байгаа. Тэгэд одоо энэ хуулийн дээр тусгах саналууд одоо залуучууд иргэний нийгмийн байгууллагууд байх юм бол манай энэ залуу хүн цаг юм нэг сайт байгаа. Энэ сайтн дээр хуулийн төсөл бүрэн ихээрэ байгаа. Эндээс бас уншиж танилцаад бид нэр лөөс саналаа ирүүлж болох юм байгаа. Гол нь энэ хууль маань хэрэгжиж эхэлснээрээ одоо манай энэ өнгөрсөн 90 оноос хойш буюу 26 жилийн хугацаанд одоо залуучуудын хөгжлийн төлөө, залуучуудын эрүүл мэндийн төлөө, залуучуудын боловсролын төлөө ажиллаж байсан иргэний нийгмийн байгууллагууд маань одоо хуулийн хүрээнд одоо бид нэр ийм хуультай басан энэ хуулийн хүрээнд ийм ажлыг зохион байгуулах хэрэгтэй гэдэг ийм чиг шугам нь гарч ирэх ийм хуулийн төсөл байгаасаа гэж одоо ажлын хэсгийн бид бүхэн ч тэр иргэний нийгмийн байгууллагын манай байгууллагууд маань ч гэсэн тэгж үүсэж байгаа. Ер нь цаашдаа одоо манай гэр бүл хүүхэд залуучуудын газраас залуучуудыгаа урьдчилан сэргийлэхдэлтэр гэмт хэрэг зөрчил, эрүүл мэнд, тэ төрөл бүрийн хорц зуршлаас урьдчилан сэргийлэхдэлтэр. За мөн дараа нь соён гэгэрүүлэхдэлтэр боловсрол, хүний эрх, тэ одоо бусад одоо асуудлууд дээр соён гэгэрүүлэхдэлтэр нөлөөллийн ажлуудыг зохион байгуулъя гэдэг юм чиглэлтэй байгаа. А ингийн тулд одоо хамгийн сайн жишээ бол төрийн бус байгууллагуудын хамт ажиллах иргэний нийгмийн байгууллагууд. Одоо та бүхний төрөө хэлсэнчлэн залуусын өмнө тулгамдаад байгаа асуудлууд гэж нэрлэж байна те одоо ажилгүйд л ч гэдэг юм уу, эрүүл мэнд ч гэдэг юм уу. Энэ асуудлыг яг шийдэхэд төслийн оролцоо юу байх юм бэ? А манайх бол нэг боловсролын байгууллага учраас одоо тулгамдсан асуудлаа тодорхойлох, а тэдрийг шийдэхин тулд ямар нөлөөллийн ажил явуулах вэ? А тэр хууль дүрмийг яаж өнөөдрийн байгаа байдлаа хууль дүрмийн тусалцаатайгаар асуудлаа дэвшүүлэх үү, шийдвэр гаргагчдад яаж нөлөөлөх үү гэх мэтчлэн тэр аргачлалыг бид нар сургалтаар, төслүүдээр, дадлаг ажлуудаар дэмждэг. Тэгэхээр сая ярьсан тэр хуулийн талаар хэлэхэд бол өнөөдөр бол маш их олон хууль гараад хууль нь хэрэгжихгүй нэгсэн шүүмжлэх байдаг тийм ээ. Тэгэхээр энэ одоо цоошин ата бидний хамтын ажиллагаанаас юу гарах вэ гэж хүлээж байгаа гэхэлэр дахиад хэлэх нь дээрээс зохиосон хууль биш, яг нөгөө асуудлуудтайгаа байгаа залуучуудын саналуудыг авч тусгасан тийм хууль гаргал хэрэгжүүлэхэд илүү дөхөн болох байх гэдэгт найдаж байгаа. А нөгөө талаас бол албан ёсны сектор одоо төрийн байгууллага гэдэг юм уу, хувийн хөвшлийн байгууллагуудад одоо ажилдаг хүмүүсээс гадна гадуур маш их олон залуучууд байна шүү дээ. Гадаад дотоодод ихтэй сургууль төгссөн, төгсөөгүй, идэвхтэй, зүтгэлтэй, сэтгэлтэй тийм залуучуудыг оролцуулах тэр зам нээж гин гэдэг маань амьд хууль гаргана.
А тэр аргачлалын бол бид нар яг боловсролын байгууллагын хувьд бол одоо сургалт хийж өгнө, зохион байгуулна, төсөл хэрэгжүүлнэ. Жишээлбэл бид нар тэр 16 залуучуудын хөгжлийн төвд, орон даяар байгаа залуучуудын хөгжлийн төвдөд жижиг төслийн уралдаан зарладаг. За өнөд танай орон нутагт тухайн ямар нэгэн хуулийн хэрэгжилт ямар байна, тэн дээр мониторинг хийгээч. Төслөө эрүүл. Эсвэл ямар нэгэн та нарын өмнө яг орон нутаг чинь тэр ажилгүйд л одоо юу гэдэг их тайван найрамдал гэдээ том асуудал биш. Яг та нарын өмнө өнөөдөр тулгамж байгаа ямар асуудал байна. Тэрийг чинь сумынхаа юм уу, аймгийнхаа дүүргийнхээ нийслэлийнхээ юм уу хурлаар оруулж шийдвэр гаргаулахад та нар ямар ямар алхмаар яаж энэ нөлөөллийн ажил явуулах вэ? Яаж энэ асуудлаа шийдвэрлэхийн тулд судалгаагаа яаж хийх вэ? Ямар албан тушаалтнуудтай уулзах вэ? Ямар хуулийг энд хэрэгжилж одоо бамбай болж тий одоо дэмжлэг болж ингэж авч явах вэ? А залуучуудаа хэрхэн зохион байгуулах вэ? Яаж нэг баг болж ажиллах вэ гэх мэтлэн ийм айгүй их тийм практикал одоо тийм тий амьдрал дээр ингээд тэр зүгээр нэг яриад өнгөрөх биш, зүгээр нэг семинар хийгээд өнгөрөх биш, тэр сургалтынхаа дараа бүгдээрээ тэр ярьсан юмнуудыг хэрэгжүүлэх тэр аргачлал арга замын зааж өгдөг. Яагаад заавал одоо залуучуудын тухай хуультай болоё гэж бодсон юм бэ? Одоо нөгөө аль нэг хуульчлахлаар бүр сүрдэг тал ч юм уу бас байх те. Тэгэхээр одоо залуучуудын хөгжлийг яаж хуульчилж байгаа, хөдөлмөр эрхлэлтийг яаж хуульчилж байгаа, энэ хуулийн агуулгасаа та бас ярьж өгөөч. За хуулийг одоо боловсруулахад хэрэгцээ шаардлага гэж байна тийм энэ хууль батлагдсанаар ямар хэрэгцээ шаардлага байна гэж за хуулиуд би яг хуулийн мэрэгчлийн хүн биш л дээ гэхдээ ер нь бол хуулиуд нэг батлагдсан хууль бол нэлээд хэдэн зуун жил байх ёстой нэг үеэрэл нэг жил нэг 10 болоод ингээд өөрчлөгддгөө эсвэл одоо хэрэгжүүлэхийн цогцтой эсвэл одоо шинчилэн найруулгддгөө тийм ер нь ийм олон жилийн урт хууль байх ёстой гэж үтж байгаа. А энэ хуулийг одоо боловсруулах ямар шаардлага шаардлагатай байна гэж. За Монгол улс 3 сая гаруй иргэнтэй. Үүний 15-34 хүртэлх насны нийт иргэд нь 35.5%. За 2040 он гэхэд энэ хүн амын суврэг маань илүү нарийсаад одоо бидний энэ залуучууд маань 2040 онд бол улсаас одоо халамж хүлээдэг, тэтгэмж хүлээдэг юм халамжих болох гэдэг. 2040 онд нийт залуучуудын эзлэх хөв 28 хүртэл хөв буурна. Тэгэхээр манай улс маань буцаад нөгөө Европын хөгшин насжилттай Герман ч гэдэг юм уу те эсвэл Япон шиг юм нөгөө хөгшин насжилттай болох гэдэг. Энэ хуулийг гаргаснараа одоо залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг зөв зөвхөстэй харилцаанд оруулах. Ингээд бид нэр хөдөлмөр эрхлэлээ тэгэхээр баялагийг бий болгоно. Баялаг бий болгож байна гэдэг нь бид нэр ирээдүйд нөгөө халамж авах тогтолцоо улсын нөгөө эдийн засгийн чадварыг одоо бий болгоно гэсэн нэг юм утга. За хоёрдугаарт энэ хөдөлмөр эрхлэл дотор ярихад би түрүү хэлсэн шүү дээ нийт залуучуудын донд маань хөдөлмөр эрхлэлт байгаа байна гэж. За ажил олгогч хийцэд бизнес эрхлэгчэд шинээр ихтэй сургалт төгссөн залуучуудыг ажилд авахтаа одоо дурамцчих юм туршлагагүй гэдэг байдлаар дурамцчих юм байдаг. Тэгвэл ихтэй сургалт төгссөн залуучуудыг ажлын байранд авсан ач хүү нэгж байгууллагуудыг одоо татварын бодлогоор дэмжлэг үзүүлэх ч гэдэг юм уу зохицуулалт оруулах гэж байна. За мөн одоо Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрч гэсэн тусгацсан байгаа шинээр аж ахуй нэгж бизнес эрхэлж байгаа залуучууд оновчтой салбарт зөв салбарт ажил эрхэлж ивэл жижиг зээл лизингэд хамруулах тухай тусгасан байгаа. Яг үүнтэй ижил бид нар бас хуульчилж өгөх асуудал. За оюутан залуучуудын цагийн хөдөлмөр эрхлэлтийг хуульчилж өгөх асуудал. За эрүүл мэндийн үйлчлэгээ хуульчилж өгөх асуудал. За тэгвэл бид нар ингээд залуучууд дэмжлэг үзүүлнэ, дэмжнэ гэдэг. Тэгвэл би Монгол хүний залуу хүний хувьд ямар үүрэгтэй? Тухайн залуу хүний бас эрх үүргийг тусгаж өгч байгаа. Та үнэхээр л Монгол залуу хүн юм бол нэгдсэн үндэсний байгууллагын аль бичсны 6 хэллийн нэгийг заавал эзэмссэн байх ёстой. За та залуу хүн бол одоо сайн дурын ажлыг сард 5-10 цаг сайн дурын ажилд оролцсон байх ёстой. Ингээд хуульчилж байгаа юм байна. Тэгээд ийм саналуд явж байгаа. Саналуд боловсруулагдчихж байгаа гэдэг тэгж штэ тий. Гэх мэт л энэ зүйлийг яг залуучуудынхаа хүсэл эрмэлзлэлээр яг залуучуудын оролцоог хангахын хуулийн төслийг боловсруулж бид нэр ажиллаж байна. За залуучуудын эрүүл мэндийн асуудал,
залуучуудын нийгмийн даатгалын асуудал. Маш олон залуучууд ч өөрөө маш олон асуудлуудын данд төвд байгаад байна. Гэтэл яг анхаарсан, анзаарсан тийм одоо зүйл байдаггүй. За, оюутан залуучуудын асуудлаар дээд боловсролын тухай хуулинд, боловсролын багц хуулинд нэг тодорхой хэмжээний оруулсан. За, эрүүл мэндийн багц хуулинд тодорхой хэмжээний оруулсан байдаг учраас яг энэ 15-аас 34, 39 хүртэлх насны залуучууд яг энэ хөгжил оролцооны талаар одоо тусгасан тийм хууль эрх зүйн салбар, за залуучуудын яг энэ цагийн ажил хөдөлмөр эрхлэлтийн талаар тийм эрх зүйн зөвцүүлэлт байдаг. Учир нь бид нэр энэ хуулийг хийя. Энэ хуулийг хийснээр би дахин хэлийн энэ бол хамгааллын халамжийн хууль биш, хөгжлийн хууль. Тэр залуу хүн та өөрийгөө хөгжүүлэх тэр одоо хөшүүрэг болж өгдөг л тийм хууль байгаасаа гэж одоо ажлын хэсгийн одоо гишүүд, за мөн манай энэ иргэний нийгмийн байгууллагад хүсэж байгаа юм л та тийм. Би энэ нэг юм мэдлэлчээ тийм. Өнөөдөр одоо бид нэг их судалгаа хийгээд үцхэд усын төсвөөс залуучуудад зориулсан ингээд мөнгөний хэмжээг аваад өцгөд ингээд аймаг аймагуудаар аваад өцгөд дунджаар 1.5 нийт төсвийн 1.5 нь залуучуудад зориулсан. Хувь нь 1.5%. Тэр 1.5% юунд зориулсан байна гэхээр залуучууд гэдэг юм том малгайн дотор сургуулийн дотор байрны засвар, сургуулийн барилга барих дандаа тийм дээд үүсэт тийм материалын юмд зарцуулагдчих байгаа. А тэрнээс биш яг залуу хүний хөгжил гэдэг зарцуулагддаг мөн ерөөсөө бараг байхгүй. Тэгэхээр залуучуудын одоо хөгжлийг дэмжих хууль, хөгжлийг дэмжих бодлого гэдэг маань одоо энэ улс орныгаа цааш нь аваад явах тэр залуучуудыг хөгжүүлэх, чадваржуулах, мэдлэгжүүлэх тийм ээ. Тэр хинэрч одоо хинэсч дутхгүй энэ улс орны аваад явдаг бие даасан өөрийн гэсэн үжил бодолтой өөрийн гэсэн одоо бүтээгт хийхин төлөө явдаг одоо тийм бие даасан бие хүмүүс болохтон зориулсан тийм хөгжлийн хөтөлбөрийг л тийм хөлтэй болохыг зориод байгаа юм л да. Тэгэхээр их олон улсын янз бүрийн одоо ийм жишээнүүд байна. Одоо саяны ярьдаг жишээн дээр гэхдээ ийм залуучуудын хөгжлийн самтай улс орох их байт юм байна. Сан гэхлээр манай ер нь хууль тогтоогч нар сан гэдэг өгнөөс их болгоомжтойг л доо. Сан гэдэг бахан мөнгө хөрөнгөлтлүүлдэг хайшаа гэдэг юм бүгэн бидний тэрвэд. Тэгэхээр залуучуудын хөгжлийн сангийн сайн жишээнүүдийг харахад бол одоо саяны тэр туршлагагүй залуу хүнийг ажилд авсан тусгай тэр аж ахуй нэгжид жишээлбэл эхний 6 сарын тэр залуу хүний цалингийн төлчдөг тэр сангаасаа. Тэгээ хэрвээ тэр хүн ажиллаа сайн хийвэл компани нь 6 сараас цааш цалингийн төлөөд тэр хүнийг ингээ хөгжүүлээд явдаг байх жишээтэй. Гэх мэтчлэн одоо тийм эдийн засгийн болон урамшууллын тэр хүнийг зоригжуулсан залуу хүнийг үл тээ юм хийхин төлөө хин нэгэн хүнийг юм уу даргаыг юм уу намыг юм уу дагаж нэг юмд хүрий гэсэн сэтгэл гээсэн салгаж өөрөө өөртөө ихтгэлтэй тийм хөгжлийн тийм юм уу. Тэрнээс биш өнөөдрийн байдлаар ингээд хамгийн шүүмжлэгдэг юм юу вэ гэхээр за одоо ингээд залуучууд бол тийм одоо тэтгэлэг нэгч байна мөнгө төгрөг хэрэгтэй дандаа тийм халамжийн чиглэлийн юм яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр халамжлах хүмүүсээ халамжлалгүй яах вэ? Тэрхтээ залуу хүн гэдэг чинь одоо хүн гэдэг чинь л улсын хөгжлийн ирээдүй шүү дээ тийм ээ. За тэр хүн дотор залуу хүн. Тэгэхээр улс оронд бол тий алт эрдэнэс гэхээсээ илүү тэр их өндөр боловсралтай, чадвартай, дэлхийд өрсөлдөх тийм чадвартай маш олон залуучууд биш. Тэдэрт замыг бас тавьж өгье. А нөгөөдүүлийн дэшин татаж бас тийм болохын төлөө явъя гэсэн л ийм ерөнхий утгатай ийм бодлого болох байх гэдэл зүтгэд байна л да. За баярлалаа. Гурлан ярилцах цагийн түрээд дуусчихна. Тэгээд залуучуудын хөгжлийг дэмжих хуулийг боловсруулж байгаа юм байна. За мөн дээрээс нь залуус зориулсан төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Энэ тухайн мэдээллийг энэ цагийнхаа мэдээллийн хөтөлбөрөөр өгөхөөр зорьсон юм аа. Тэм учраас студид яг энэ чиглэлээр өнөөдөр зочин өрсөн байгаа. Зэрэгний боловсралт хувийн захирал Наран Гэрэл олоод гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга батдуурч манай студид энэ цаг мөчид ирж ярилцлаа. Та бүхэн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.